Сэлэнг аймгийн Сүхбаатар сумын дийлэн хэрэгэд хашаандаа хүнсний ногоо, жимсний бут, цэцгэс тариалахаас гадна шинэ үрийн моддигч тариална. Эдгээр хүмүүсийн төлөөлөл нь Сүхбаатар сумын бор гүгээний 5 дугаар багийн иргэн мигмар тойрч ононор юм. Тэдний гэр бүл нэг га газрыг мэрэгжлийн тариаланчдын төвшөнд нарийн хуваарлаж 10 гаруй төрлийн жимсний мод, ховор цэцгэс, хүнсний ногоо тариалдаг байна. Мигмар тойрчийн гэр бүл хүнсний ногоогоо зөвхөн өөрсдийн хэрэгцээнд зориулан тарьж ургуулдаг. Байцаа, сонгон, луван зэрэг нь гойд сайхан ургахаас гадна талбайдаа өргөст хэмэх, улаан лойл, сармис, манжин гээд бүхий л хүнсний ногоог тариалдаг. Хамгийн гол нь элдв химийн холцгүй цэвэр хөрсөн тарьж ургуулсан гэдгээрээ онцлогтой. Тэдний хашаандаа хүнсний ногоо мод цэцгэс тариалсаар хэдийнэ 40 жилийг үджээ. 80 оноос энэ хүнсний ногоо тариалах мод цэцэг тарих энэ үйл ажиллагаагаа 80 оноос эхэлсэн. Тэгээд тэрнээс хойш тэр үед чинь одоо Сүхбаатар хотод хүнсний ногоо тарьдаг, тарьж борлуулдаг улсууд их цөөхөн байлаа, маш цөөхөн байлаа. Тэгээд бид яг тэр үед ээжтэйгээ бид гурав бол Сүхбаатар сумынхаа ард иргэдэд бас хүнсний ногооны хэрэгцээг хангах зорилгоор их нийлүүлдэг байсан. Тэгэл тэр үед чинь бол их 24-5 төрлийн хүнсний ногоо тариалдаг байл. Маш их олон төрлийн ногоо. Хүнсний ногооныхоо хавар бол үрслэгээ юмыг бол одоо ер нь жил болгоо өөрөө хийдэг, гардаж. Үрслэгээгээ өөрөө хийн, өөрөө үрээ аавна энэ бүх хүнснийхаа ногооноос. Тэгээд энд бол бид нэр янз бүрийн тэр нэг химийн бордоо, наан цааны юм бол хийхгүй. Яг Монгол энэ бидний энэ байгаа хөрсөн чи тохирсон зүйл бол адууны хомоол, үхрийн маш олон жил болсон үхрийн баас, хоньны бууц, өтөг бууц. Эдгээр чил яг жинхэнэ азотыг нөгсөн жинхэнэ бордоо манай хөрсөн тохирсон. Энэ бол аюул их шин тэжээдээ өгчөдөг. Энэ хөрс чинь ингээл жил болгон бууц, хоньны өтөг бууцаар бордоод ахаар чинь зэрэг их сайхан гой хүрэн хөрстэй болно, элсчиж, цөлжиж тэгэх юм бол байхгүй. Тий. Тэгээд энэ юу юм да? Бид одоо яг одоогоор бол өөрснийхөө хэрэгцээнд 100 намрынхаа хэрэгцээнд зориулаад хүнснийхаа ногоог яаж байгаа одоо үр хүүхэдтэй ингээд би чи 2 хүүхэдтэй ингээд бас нэг ах дүүмүүдээ өгч жишээний Гэрийн эзэгтэй үдээс хойш ногоо дарчлах ажил цагаа зарцуулна. Зойронд байгаа тавир дээрээ даршилсан өргөст хэмэх, сармис, байцаа, улаан лойл гээд шилтэй ногоонуудыг дүүрэн өрсөн харагдана. Он нь зуны үлрэлд өглөө эртлэн босож талбайгаа цэвэрлэдэг. Энэ зуур шинхэн тарьсан мод, цэцэг, ногооныхоо ургах явцыг ажиглаж, гэмтэж бэртсэн зүйл байгаа эсхийг шалгана. Дараа нь өглөөний цайгаа чанаж бэлтжгээд ажилдаа явна. Тэрээр одоо Сэлэнг аймгийн Сүхбаатар хот дахь Сүхбаатар хот тагчилт орон нутгийн өмчөд үйлдвэрийн газарт ерөнхий менежер хийдэг. Өөрийнх нь дор ажиллаж байгаа 80 гаруй хүнийг удирдан чиглүүлж, үүрэг даалгавар өгөхөөс гадна ихэнх ажилд гар биеэр оролцож, бусдаа зөвлөгөө өгдөг байна. Тэрээр анх цэцэг тарьснаасаа хойш хамгийн ховор гэсэн 3 цэцгийг сонгож, олон хүн гаргаж авах тал дээр нь илүү анхааран ажиллах болжээ. Эдгээр нь сараан, хонгор зул, мөн Георгийн буюу мандрва юм. Энэ цэцэгний үрслэгийг бол яг ээж аав маань нэг өнгийн нэг хідэн цэцгэл тарьдаг байсан. Тэгээд модоо авах гэж ингэж хоошоо явж байгаад энэ Георгиныг айгүй гой цэцэг юм байна гэд одоо хятадууд бол энийг баг нэг 1000 газар тарьж туристуудыг татдаг тийм уламжлалтай юм байлээ. Тэгээд тэрэн шиг чадахгүй ч гэсэн зүгээр өөрийнхөө хэмжээгээр олон өнгийн цуглуулж олон Георгины өнгөтэй болох гэж би оролдоод байгаа. Одоо нэг 38-9 өнгө байгаа. Зарим нь одоо гарч ирч чадаагүй лээ. Гой өнгөнүүд байгаад байгаа. Тэгээ энийг их олон болгох юм бол бас л манай Сүхбаатар хотын хөгжил бас тэр нэг хүмүүс явхад кап авах байдал дээр нь би бас харгалзаа үзээл энэ цэцэгнүүдийн үр үндсийг цуглуулад ингээд өөрөө бас ингээд энэ яг нөгөө төмс шиг штэ ингээд тарилаа доотлын ухлаа төмс шиг нэг төмс тарьсан бол энэ 10 үр гардаг шиг энэний доот яг тэгж үржиж.
Сэлэнг амигт жилдээ 3-4 удаа тариа ногооны үдсгэлэн худлаа зохион байгуулдаг болж энэ нь тариаланчид тарьж ургуулсан бүхнээс сурталчилахаас гадна нийтэд борлуулах томоохон гүүр болж өгнө. Харин энэ онд дэлхийн нийтээр COVID-19 цар тахлын халдвар гарсантай холбоотойгоор олон нийтийн үдсгэлэн зохиогдоогүй байна. Тиймээс он нь сүүлийн үед утсаар яриад л ихэнх борлуулалтаа хийдэг болсон гин. Тэд нэг жилийн ургацаас нийтдээ 20-30 гаруй сая төгрөгийн ашиг олдог байна. Үүний ихэнх орлого нь жимсний болоод ховор нандин модод түүний үрийг нь зарж борлуулснаас бүрддэг ажээ. Мод үржүүлэх тал дээр бол би нөхөртөөгөө яриад ер нь их гоё ховор мод зод хоёлаа тарьж үзье гэсэн чи ерөөсөн Монголоос хайгаад олдохгүйсэн байхгүй. Гоё ховор мод. Тэгэнгүүт хоёлаа Оросын албаны улс руу гарч ерөөсөө ховор модыг оруулж ирж хоёлаа үржүүлж орон нутгийн эхлээд бол скватралтаа хангана гэж зорилготой ажиллаж ирсэн. Тэгэнгүүтээ нөгөө мод маань сайхан үржигдээд гоё олон болоод эхлэнгүүт хоёлаа Монгол улсаас зарлж байгаа үзэсгэлэн худалдаануудаар ер нь явж эхэлсэн. Тэгэнгүүт нөгөө модын маань худалдаж аваа сайхан ургаад эхлэнгүүт нөгөө улсууд маань нөгөө сэлэнгийн аваа нөхөр хоёрын модыг авъя гэсэн бүр уц муцын маань аваад одоо бүр хальцаа сурцсан. Эхний мод маань бол одоо бүр хэдий хийл жимс өгж ийн гэдээ одоо доронтоос нэг хүн ярьж байгаа бүр доронтыг гадна талын тогтчлт буюу одоо шинэ барилга бариад гадна талын тогтчлтын барилгыг бол ерөнхийдөө бол манай Сэлэнг аймгийн нэг хүүхэн барилга барьж байгаа тэнд. Тэгээд тэрний гадна талын модыг бол дан үржүүлгийнхээ модыг надаас авч бас хийж байгаа. Тэгээд доронтыг бас нэг ясандаа нэг модоор хангаж байгаа гэж би ойлгоод байгаа тэрийгээ. Хашаанд ургаж буй бүхнийг хайрлах сэтгэгдэл төрнө. Тэндээс олон цэцэгсийн гоёмсог үнэр ханхалж, өн гүнгийн мандарва алаглан харагдана. Ургамлын ногоон өнгө нь хүний мэдрэлийн систем, нүдний ядаргааг арилгаж тайвшруулдаг байна. Тэрл амар амгалан сэтгэлийнхээ гүнд мигмар дайрж ононнаар цэнхэр гацуур шиг үдсгэлэнтэй ховор нандин бүхнийг тайрж ургуулах мөрөөдлөө хадгалж явна.